За, сайн байцгаана уу? Юу байцгаана? Шөнийн 10 цаг болж байна. Тэгээ би нөгөө авиралтын заал руу явж байна. Бабука тэнд одоо бараг очиж байгаа байх. Тэгээд уул руу явахаас өмнө хэдийн юм сураад авъя гэж бодсон юм аа. Gya National Park гээд энэ хотхон байдаг штэ. Дүнжин гарвын яг замын урд талд. Тэгээд энэ дотор байдаг заал гэсэн. Орж үзье. За, энэ заалтай танилцъя гэж бодлоо. Тэгээ миний ард харагдаж байгаа ийм том ханатай. Тэгээд энүүгээр болохоор ийм жимийн тоног төхөөрөмжнүүд байна. Энүүгээр ийм гоё дасгал хийдэг каркастай. Хоо. Энэ миний бодож байгаа юм мөн үү? Эндээс нэг юм өндөр олс байна. Зөө, энд байхгүй нөө. За, ийм юм ирсэн. Талаас. Биш, энэ юу шүү дээ. Яг энэ 24 оны шинэ загвар тий. Онтрогийн шинэ загвар байна тий. Яг өмсөж үзсэн үү өөрөө? Тий. Амар. Энийг болохоор ингэдэг гэж байгаа. Уул надад бас оймс дагалдуулж өгсөн л дөө. За. Тэгээд мэргэжлийнхэн маань болохоор хөл нүцгэн өмсдөг. Тэгээд би ер нь хөл нүцгэн өмснө. Тэгээ мэргэжлийнх юм чаа. Одоо өстэй хамаагүй. Client partner-ын ийм авиралтын заалан дээр ирсэн байна. Энэ барьцтай энэ хэсэг болохоор хурдны төрлийн авиралтын хэсэг. Дэлхийн рекорд нь хэд байдаг билээ? 5 5 секунд гэж билүү аймар байдаг. Өөр өнгөнд хүрч болохгүй юм биш. Тий. Тийм. Доороосоо ингээд шууд ингээд өөрийнхөө хамгаалтыг өөрөө хийж гардаг. Тэгж. Энэ тавигдсан замууд сая нөгөө нэг хотын аварга, улсын аварга энэ тэр дээр яг тэмцээнд ашиглагдчихсан зам ер нь өөрчлөгдөөгүй байх гэж бодож байна. Ер нь бүгд чинь нөгөө нэг сая тэрэлж дээр level 2 дээр чадаагүй буугаад ирсэн шүү дээ, тий. Энэ бүтэн сайн хөдлөлөө. Тийм. За. Одоо бодоод байхгүй шүү дээ, тий. Би ингэ харагдсан болгон руугаа авирч байгаа л тэгэл юу ч байхгүй болсон. Яг ингээд барьцаа хараад л одоо тэгэж гарах. Тэрийг л одоо суралцъя, тий. Албан ёсоор яг бие ялалт суурилсан сайн эхлэхгүй бол шууд гарвал ёстой аймар юм бэл. Ташаагаа наахаар гар дээр багж ирд юм билээ. Гар хөлөө хувиралж чадахгүй байхгүй. Тэгээ хална гэж бараг шууд сарвах гэдэг. Байрлалтай байгаад юм бол гар айгу амархан хурдан цуцна. Тэр ингээ энэ дээр ингээ таацуудаа ингээ шахах хэрэгтэй байхгүй ингээд. Гарны барьц ингээд аль болох юм тэгшхэн байх юм бол цуцалт нь бага байна. Ингэж түгжээд байх юм бол энэ дээр гар хурдан цуцна. Энэ аль болох. Аа, за. Гоё явж байна. Одоо гоё ташаагаа айгу гоё шахчихсан шүү дээ. Энэ автомат хамгаалагчаар явж үзээгүй хүмүүс одоо өөр бусдыг чинь хүн хамгаалдаг шүү дээ. Хүн хамгаалж байгаа гэж боддог болохоор итгэчихдэг. Автомат болохоор жоохон найддаг юм байна. Тэгэхээр энэ дээр бол зүгээр ганцаараа хүрч ирээд бэлтгэлээ хийгээд боломжтой. Уулан дээр очиод нэг юмн дээр алдсан. Тэрийг одоо сурах гэж байна. Газар л мөлхөж үзчихсэнээс хана луу мөлхөж үзэж байгаагүй юм байна. Тэр автомат хамгаалагч нь яаж ажилладгийг харуулах гэж байна. Аа, дээрээ цэгтээ хүрсэн гэж бодох юм бол шууд барьцнаасаа шууд тавьчих. Ингээд буугаад байна. Хэрвээ энэ дээр Нэлээ өндөр болчихлоо шүү. Тэгэл хойшоо үсэрч Тийм. Дасгал хэсэг бол наанаасаа нэг буучихгүй юу? За, тэгэх үү. За тэг. Зүгээр шууд тэгэл барьцаа шууд тэгэл тавь. Йоо. Ингэж байгаа уучаа. Оо. Нээрээ пал хийдэг юм те. Тий. Эхэндээ жоохон унжаагаад бодоо шээ те. Явчих юм байна уу? Уулан дээр яг тэгсэн те. За, завсарлаа. За. Ой, зүг хөлөөрөө. Шууд энэ хараа. Ингэж цуцмааргүй юм да тий. Талаад тавирж байгаа зү. Тийм. Одоо ингээд одоо дахиад нэг 3 муруу явчихвал ингээд аягүй гоё хөнгөрчин. Тэгээ ингээд доор дээрээс ингэж унж байгаа мэдрэмж энэ чинь гоё ингээд танил болоод тэр юм сандралгүй гэх юм уу тий. Аягүй гоё юм. 18 дахь. Гараа ядрахгүй байхын тулд тохойгоо аль болох сунгаад көл дээр хичээлтэй байх хэрэгтэй. За явах уу? За. Хоёр зам дээр нэгэн дээр нь 3, нэгэн дээр нь 5 удаа гарч үзлээ. Тэгээд өөрийгөө жоохон дэмий ядраагаад байна гэнэ. Гол нь хөлөн дээрээ сайн жин өгөөд гараа тэгшхэн байх хэрэгтэй байна. Тэгээд энэ гутал бол яах аргагүй тийм зөрөөлтийн гуталтай байж чинь жижиг юмыг олж гიშгдэг. Яг үед бол биш үү амарна гэсэн ойлголт бол хэцүү юм байна. Аль болох тэгэл өөрийгөө амраагаал зөв амьсгалаал эвтэйхэн газар гар хуруугаас эгсрээл явахгүй бол нэг л бүх бие бол аймаар ажиллаж чинь тэгээд би гарандаа илүү итгээд хөлөндөө итгэхгүй гараа түрүүлээд жоох ядраачих шиг боллоо. За ингээд нэгийг сонгоод авсан. Тэгэхээр энэ дандаа шараар явна. Үсрэхэл. За бабука маань хонхоод бужигнуулаад эхэллээ. Энэ хараа. За одоо челленж тавина. За. Одоо би халаалт дууссан. Өнөөдрийн челленж. За. Одоо ингээд хар барьцаар гарч байна. Та хар барьцаар. Өөр өнгийн барьц ерөөсөө оролцохгүй гэсэн. За бие ийшээ унах уу ингэж барьж ингэх үү энэ тэр гэдгээ бодож явахгүй бол очоо гацчвал тэгэл нэг дээр шиг гацсан. Гацалтын тухай надтай бүү юм. Тэр бараг бичлэг гацчих уу гэмээр гацсан шүү дээ. Чеклэр. Окей. Хоёр. Баруун хөлний чинь өвдөгний хавьцаа үнд барьцаа байна зүйтэй. За ташаагаас гоё шахаж шүү. Зүүн хөлөө дээр наа чи бас байна. Шууд тийшээ сунтахаас өөр арга байхгүй. Баруун хөлөө дээшээ тавьчихаар яаж байна? Наана тавьж байгаа дээшээ бус. За гоё. Тэр зүүн гарын дээш чинь нэг юм дали юу байгаа барьц. А наа чи уг нь айгу том барьцтай байгаа. Гаруй агуулаад барьцтай. Баруун хөл дээрээ босоод барихад уг нь хүрнэ. Баруун хөл дээрээ бүр бүтэн жийгээд барь. Зүүтэй. Өө зүү. За зүүн хөлөө дээшээ гэж. Зүүн хөлөө дээшээ. А шар дээр гიშгэсэн. Өө шар дээр гიშгэсэн шүү. Баруун хөлний чинь өвдгөн дээр нэг барьцаа дээшээ гэж. Опо опо булаацтай шар дээр гიშгэсэн. Зөөс яг дууссан баруун дээр. Хөл хүрээл дуусах юм байна те. Би тийш уул нь Аа Зүгээр тэр доотлохоо одоо саяныхыг бол тооцохгүй ш. Сая шар дээр гიშгэлээ хамгийн сүүлийнхээ барьцыг. За жоохон нуцаа гаргаж дахиад нэг оролдож. Ингээ шуугаа амраач зүгээр юм тий. Тийм шиг. Дандаа татаад ядарчих юм бол түлхэхээр илүү сайн амардаг гэсэн. Монголчууд тэгж ярьдаг л та. Энэ гар маргас гоё болох юм байна уу? Бүх юм руу орчих түр ингээд. Яг байгалийн хөдөлгөөн болохоор тэгж чинь тий. Яг түрүүнийхээр явсан. Зүгээр шар дээр хөлөө хүргээгүй. За. Тооцсон нэстэй. За санийх үг дахиад. Дрон дөө. А? Дрон үг дахиад. Явах юм уу? За юу. Сая зүгээр шар дээр л хөлөө хүргээгүй. Гэхдээ яг түрүүнийгээрээ л явчихлаа. Тий, яг байрлал бол санийх үг. Тий, за. Тооцсон нэстэй. Тооцсон. Яг сайн хүрсэн хүрсэн. л бол дуугарсан юм жаа. Одоо хонхоо өөрөө бол. Замаас хэвлээд буугаад тэр. Одоо чи ингэж барихдаа тэр дээдлийн ингэж нэг юм далиг барьж байгаа. Тэрийг ингэж барьчихаад биеэ ийш ургаагаад байхгүй би. Энэ талдаа юу? Тий, ийшээ ургаагаад. Тэгээд хөл чинь ингээд тэр дээдлийн хар дээр чинь хөл ийм байгаа зү юм. Ингэж барихаар байгаа зү. Тэгээ босч ирж ингэж барих. Аа тий. Би ингэж ургана биш. Нэгэн дээрээ найдаад ингэж юм уу? Барьцаа яг хэсэг ингэж барьж барихаар аягүй эвгүй байгаа зү. Ингэж барьж босоо. Тэр энд барьсан яаж баривал зүгээр юм гэхээр биеэ ийш унгаад зүгээр байгаа зү. Ингэж бариад биеийнхээ хүндийн төвийг ийшээ унгааж ингэж барихаар зүгээр. За. Яг бүр гүйцэтгэл дээр нь очиж чадахгүй л байгаа тийм. Тэгээ доороос харахаар ойлгоод байгаа мөртлөө яг дээр нь гараад очингуут ерөөсөө болохгүй байгаа байхгүй. За тооцсон юм чинь хонхоо буулгах гэж байна. Тэгээс дараа ирж яг тэр дээдлийн хар дээр хүрч үзнэ. Одоо яг тэр хар одоо гараараа барих гэж энэ харлаа. Ингээ харахаар ингээ л гарч чадах юм даа. Бууж ирлээ. Улаан дээр өрсөн хонхыг авсан тооцохгүй. Э. За баруун хөл дээрээ тэгээ гүйцэд очиж баярлаа. Э. Nice. Тэр доороо нэг хөлөө switch хийсэн юм болчихлоо. Аягүй эвтэйхэн гарчлаа ш ер нь сая. Сая зүгээр ингэж бүр ингэж зүгээр ингэж түк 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 ингэж аягүй эвтэйхэн. Ийм л амархан байсан байх шүү дээ тэр гэж. Тийм байх. За секси л авирлаа. За ямар гоё юм бэ? Өнөөдөр нэг ялсан мэдрэмжтэй Тийм. За. За өнөөдрийг яг энэ мэдрэмжээрээ дуусгаад харь сайхан амарлаа. За. Бай, хадан дээр уулзъя..